Энэ залуухай Америк бүсгүй амьдрал Эмили Сормосноос болж том болжээ. Тэгээд түүний нэрийг Эмили гэдэг 26 настай. Тэрээр өсвөр наснаасаа эхэлж Эмили Сормосонд донтсон байнга Сормос наадч явдаг байжээ. Бүр өглөөний цай уухаас өмнө Сормосоо наачсан байдаг байсан. Гэтэл сүүлдээ нөгөө Сормосноос нь болж түүний зохин улааж эхэлсэн, мөн хавдаж эхэлсэн, нулимс нь гоожж эхэлсэн. Гэвч тэр Сормосоо наасаар байсан. Заримдаа нүд нь улаагаад хатгаж үлддэг болсон байна. Нэг өдөр бүр нүд нь час улаагаад захаараа харсан байна. Мөн бүрлцэж эхэлсэн. Гэвч Эмили явандаа зүгээр болчихно гэж өөрийгөө тайлбарлаж Сормосоо наасаар байсан. Гэтэл нэг өдөр түүний нүд гисхээ аргагүй өвдөд эмчтэр очиж үзэхэд эмч эрхийг хориодсон байна. Нэг нүдийг нь бас өөр аргагүй болжээ гэж тайлбарласан байна. Ийхүү Эмили Сормосноос болж өрөөс нь үдгүй болжээ.